Баримт дүр гэрхэмж хүчтэй телевиз телевиз ярилцээлтэй нэвтрүүлгийн шинэ дугаарыг үзэгчдэд хүндэ өргөхөд бэлэн байна. Манай өнөөдрийн дугаарт улсын хурлын гишүүн, за нийгмийн бодлого, боловсрол, соёлын шинжилгээ ухааны байнгын орооны дарга Батц зөвхөн оролцож байна. Баримт дүр гэ. Баримт. За тэгэхээр өнөөдөр чуулган бас үргэлжлээ явагдаж байгаа. Энэ чуулганаар хэлэлцэж байгаа бас нэг чухал асуудал өнөөдрийн сэдв юу вэ гэхээр хамтын төрийн тухай хууль эцсийн хэлэлцүүлгэд орсон байна тийм ээ. Тэгэхээр энэ хуулийн үзэл санаа ачаал бүгдлийн талаар бас танаас сонсъё гэж бодож байна. Энэ санаачилсан хүмүүсийн нэг. Тий. Хамтын төрийн хууль бол бас манай ахмадуудыг хүсэн хүлээж байгаа хууль л та. Ямар учиртай хууль юм гэхээр насаараа хамт амьдраад итгүрт гараад тэгээ нэг нь одоо орвогийн мөнгөсийг үзүүлэхэд үлдэж байгаа хөшөнд нь бол бас амьдралд нэрсэл учиртай. Хоёр хүний тэтгэврээр амьдэрчсэн бол одоо нэг хүний тэтгэврээр амьдраад эхэлнэ. Тэгээд өндөр тэтгэвртэй нь яваад өгсөн бол одоо үлдсэн нь бага тэтгэвртэй бол бүр хэцүүд нь. Тэгээд одоо ч нь бол бас зөвхөн өөрийгөө аваад явах ш. Тэгээд байр баашин бас залуучууд бас аав яж хад тэтгэврээр бас зулгааж амьдэрч байгаа усууд ч бас зөндөө байгаа ш. Тийм учраас бол 90-аас нэг тэтгэврийн тодорхой хувийг нь өөлдүүлдэг болёо гэдэг ийм одоо хуулийн төслийг одоо Эрдэнэ нарын нэлээд олон гишүүд санаачилсан. Тэгээ энэ хуулийн төсөл маань одоо 2 жил гаруй 2 жил 6 сар орчим яригдчих. Ямар ч байсан одоо нэг батлагдлаа. Батлагдаж байна. Тэгэхээр бол энэ хуулиор бол за бурхны оронд очисон хөвшнийх нь тэтгэврийн одоо 70 хүртэлх хувийг нь хөвшөнд өгүүлж өгөх энэ асуудал яригдж байгаа. Гэхдээ энэ дээр бол хэдийн шалгуурууд тавигдж байгаа. Ямар шалгуурууд вэ гэхээр ямар ч байсан 15-аас доошгүй жил хамт амьдэрсэн, гэрлэлтэд баталгаажуулсан. Ийм одоо гэр бүлийн одоо гишүүнд нь бол хүсэлт гаргах юм бол өвлөж өгнө гэсэн ийм асуудал байгаа. За хамтын тэтгэврийг бол бусдад дахиж дамжуулж өвлөхийг бол хуулиар хориглосон ийм залт байгаа. За энэ 15 жил хамт амьдэрсэн гэдэг одоо шаардлага нь юу вэ гэхээр гэр бүлийн баталгаа тэгээд Монгол гэр бүлийн бат бөх байдлыг л одоо анх хас бий болсон. Одоо ч нь бол нэг хамтран амьдрах гэдэг ойлголт бол нийгэмд бий болчиход байна шүү дээ. Тэгэхээр бүртгүүлээгүй улсууд төрүүчээсээ одоо энэ хууль батлагдсанаар бараг бүртгүүлж эхэлж байгаа юмнууд бас гарч байгаа шүү дээ. Хуулийн үйлчлэх хугацаа гэж зүйл байна хэзээнээс. За үйлчлэх хугацааг бид байнгын орон дээр ярьж байгаад ер нь 12 оны 1 сарын 1-ээс эхэлж хэрэгжихээр ярьж исэн боловч за энэ бол бас засгийн газарт нь уян хатан байдлаар шийдчихээ. Засгийн газар бол тодорхой журам гаргаад энэ асуудлаар хэдэн оноос эхлээд үйлчлэх хүрээг нь бол хугацааг нь тохирохоор засгийн газар заахаар засгийн газарт эрхийг өгч ингэж хуульчилж өгч байгаа. Тэгэхээр бол хувийн хүртэл засгийн газар тогтоох эрхийг өгч байна. Өөрөөр хэлбэл эдийн засгийн нөхцөл байдал ямар байна? Эдийн засг үнэхээр сайн байгаа бол 70% тавиг. За эдийн засаг жоохон үнэхээр хүнд байх юм бол жоохон доошлуулаад доод хязгаарыг бас зааж өгч байгаа. Хамгийн доод хязгаар бол 20%-аас доош хийж байхгүй гэдэг ийм одоо зүйлийг зааж байгаа. За тэгэхээр бол энэ бол бас ахмадууд доон бас нэмэр болсон юм зүйл болно. Манай ахмадууд хөдөө орнотгоор яваад ард иргэд сонгочтойгоо уулзчихд бол энэ хуулийг хурдан батлаач. Та нарын энэ хуулийг батлахыг хүлээсээр байтал өчнөө олон хөшчл бол өөрийн орнд батчих шүү дээ гэдэг ийм гомдол тавьдаг. Тийм учраас бас тодорхой хэмжээнд нөхөн тооцох хугацаа үүсэх хүрээг нь бол бас нэг жоох юм эртнээс тавьж өгөх ийм шаардлага байгаа. Тэгээ энэ тал дээр улсын газар ажиллах байхаар. Ер нь Монгол хүний нөгөө насжилттай холбоотой ер нь нэг тэтгэврийн насан дээр очиод тэтгэвртэйгээ дүнгийн зулглаад бурхны оронд явахын тохиолдол бас нэлээд өндөр гэдэг юм шиг дагуулдаг тийм. Тэгэхээр үлдэж байгаа хүмүүс маань одоо бурхан бас өгснөхийн тэтгэврийг одоо өөрийн насыг дуустал авна гэж ойлгож байна. Дуустал авна гэж ойлгож байна. Тийм. Тэгэхээр бол одоо манай нөгөө даатгал хүчтэй хэлдэг шүү дээ. Бид нэр насаараа нэг юм даатгал шинтгэл төлөвлөсөн. Тэгээд тэтгэврт харчаад тэтгэрч авч чадахгүй ингээд бас энэ дээрээ одоо жишээ ямар бодлого барих юм бэ гэдэг асуудал ярьдаг шин. Тэгэхээр бол үлдэж байгаа гэр бүлийнхаа хөшөнд одоо өөрийнхөө тэтгэврийг өгүүлнэ гэдэг хүн бол тэр хүн бас л бурхны орноос бас тэр хөшнийхөө тийм байна. Дэмжиж байгаа хэлбэр шин. Тэтгэврийн нас гэдэг өөрөө бас харьцангуй ойлголт л да. Хит найшлуулахаар одоо юу гэдэг юм хөдөлмөрлөх хүмүүсийн тоойс гаргалтдаг хит сайжлуулахар бас нөгөө тэтгэврийн наснд очиж чадахгүй ч гэдэг юм уу зүйлүүд их яригдаг. Аа бас та бүгд санаачилсан малчтын тэтгэврийн насыг наашлуулах нэг юм хуулийн төсөл бас энэ чуулганаар орж ирж байгаа гэдэг надаа. Тийм энэ талаар энэ хуулийн очилт бол малчтын тэтгэврийн насыг наашлуулах тухай хуулийн төсөл улсын хурлын нэр өхий гишүүдээс өргөн байсан юм. Өргөн бариад улсын хурлаа дэмжлэг авахгүй байгаа. Яагаад дэмжлэг авахгүй байна гэхээр шууд малчтын тэтгэврийг одоо наашлуулах тухай асуудал ингээ хөндөд ярьчих юм бол бусд ажил мэргэжлүүд нь одоо барьцаа заваад ирнэ. За одоо хүний ажил мэргэжлэр нь ялгуулсан үнцэн үйлдвэрсэн хэрэг гарна гэдэг маш олон учиртайгаар хэлдэг байхгүй. За ер нь бид бол Монгол төр малчтад дэмжих шаардлага байна уу гэвэл байна. Үнэхээр энэ малчт маань бол
эдийн засгийн бас том ачааг улам руу дээр өөрчлөв. За дээрээс нь цаг наргүй одоо хөдөлмөрлөлтөө маш хөдөлмөрийн хүнд нөхцөлд ажилтдаг, өвөлдөнд даардаг, зундд нь халддаг гэх мэтчлэн тий. Аа тэгээ 24 цагийн шахам одоо хөдөлмөртөө ийм л хүмүүс шүү дээ. Дээрээс нь Монголын одоо цорын ганц, дэлхийн цорын ганц гэмээр одоо нүүдлийн соёл өргөмжлөлийг руу дээр авч л явж байгаа тий. Тийм учраас малчтай бид юм шиг шаардлага байгаа. Тэгэхээр бид төсвөрийн насыг шууд наашлуулахаас илүү малчтын одоо ажилласан жилийн нэмэгдүүлэлт тооцох тухай хууль нислэгийг за миний бие тэгээд улсын хурлын нэлээд олон гишүүдтэй хамтарч өргөн бариад одоо бас өнөөдөр эцсийн хилцүүлгийг хийж байна. Тэгэхээр бол энэ хууль бол батлагдах шатанд орцсон байж байгаа. Тэгэхээр энэ юу болох вэ гэхээр малчтын 1 жил ажилласан жилийг 1.2 жил буюу 1 жил 2 сараар нэмэгдүүлж тооцох хууль байгаа байхгүй. Тэгэхээр ингэснээр бол малчтыг бас тодорхой бас онцгойлон харж үзэж байгаа ийм зүйл. За зэвсэгтүчний албаа хацсад хэдийн зэргийнхээ ийм одоо цагдаач гэдэг юм уу ийм осууд байгаа бол бид нэг 1.5 жилээр тооцож явдаг шүү дээ. 1.5 жилээр ажилласан жилийн нэмэгдүүлж тооцож явдаг. Тэгэхээр бол харцсан гоо өндөр тэтгэвэр тогтоох бол одоо ийм болдог. Тэгэхээр бол балчт руугаа жигэлсэн ийм бодлогыг одоо барьж байна. Ер нь бол Монголын одоо тэтгэврийн даатгалын тогтолцоон дээр бол бас шинжлэлийн бодлогоо бид баталсан. Ер нь цаашдаа бол бид энэ шинжлэлийнхаа бодлогын дагуу бол магадгүй одоо 15-аас цааш жилийн дараа бол тэтгэврийн насыг тодорхой хэмжээнд цаашлуулах асуудал эргэнэ. Наашлах гэдэг ойлголт бол байхгүй байгаа. Одоо нэрийн дасны хууль гэдэг юмыг батлаад тэнд одоо маш их хэмжээний мөнгө хөрөмтлөгдсөн байх ёстой юу. Тэгэхэд 95 онд энэ хууль батлагдаад тухайн үед одоо тэтгэврийн даатгалын санд огт мөнгө байхгүй байсан учраас одоогийн нийгмийн даатгал шинтгэл төлж байгаа энэ мөнгөөрөө одоогийн тэтгэвэр авахчдын мөнгөийг тавиал нөгөө хой тормоогоор урд тормоогоор ийм л зүйл болоод байгаа. Тэгэхээр засгийн газар бол нийгмийн даатгалын санд тэтгэврийн даатгалын санд бол асар хэмжээний өртөө. Тэгээ энэ өрөө барагдуулах тал дээр үе үеийн засгийн газар ажиллаж анхаарч яваагүй. Тэгэхээр энэс цааш бол бид бол тэтгэврийн даатгалын тогтолцоогоо боловсруулахын хэрэгээр дээрэс нь жил жилийн төсвүүдээр бас энэ засгийн газар өрөөсөө одоо бас тодорхой хэмжээний мөнгө улсын төсөвт тавьж нийгмийн даатгалын санд шилжүүлж явах ийм одоо шахалтыг бол бас хийж явж байгаа. Энэ гэхдээ ирээдүйд бидний одоо хүмүүс одоо тэтгэврт гарахад бол ирээдүйн баталгаа нь бол хангалттай байх ёстой шүү дээ. Энэ утгаараа бол бид олон асуудлыг ярих юм шаардлага тэтгэврийн хүрээнд бол байгаа юм. Малчтын тэтгэврийн хуулийг бол яг малчт маань нэлээд хүлээлттэй л байгаа бохолт. Ер нь эрт тэтгэврт гарлаа гэдээ малчт тус шүү тэтгэвэр дээр сууна гэж ойлголт байхгүй тийм ээ. Морин дээр мордож чадхаа байтал нь үдэн хойно хархаан байтал бол малаа малд тэтгэвэртээ одоо суул хөгээр хөдөлмөрлөг юм хүмүүс юм сонсдог болох гэж үзэж байна л да. Ялангуяа бол хилж өст эрчүүд бол за яг үнэхээр одоо гадаа гандаж хөдөө хөрч явдаг учраас хүнд нөхцөл байдаг учраас сэтгэвэрт гараад харцсангуу урт наслт баг байна гэдэг ийм асуудал ярьж байгаа. Зүгээр яг төв сөрөн газрынхаа хүмүүсд бол монголчуудын дундаж наслтч юм бол өндөр болчлаа шүү дээ. Хотын иргэд бол тэтгэврт гарахгүйгээр дахиад нь 2-3 жил санаад ажиллахмаар байдаг. Хөдөө бол арай ихт гарах гэдэг. Энэ чинь бол бас л нөгөө байгаа орчин, ажлын байрны нөхцөл энэ бүх юмас шалтгаалж байгаа зүйл шүү дээ. Тэгэхээр ер нь нэг нь малчд ярьсных ерөөхдөө энэ жил бас баруун аймаг тал руугаа цас нэлээ их хүнцэн цаг жоохон хүндрэхийн тал руу орсон байх шиг байна. Дээр нь бол засгийн газраас гадагшаа мах экспортод ихээр гарганаач гэдэг юм уу янз бүрийн ярианаас болоод махны үн нэлээ унжих шиг боллоо. Малчдын маань амьдрал авахыг бас нэг жоохон энэ жил дордохнуудаа гэдэг юм зүйл харагдаад байна л да. Энэ тал дээр тав юм бодлоо. Малчдын орлого бол тодорхой хэмжээд буусна үнэн. Яг тэр мал маань одоо өсчлөө. За Монгол түүхэнд анхудаа 70 орчим сая малтай боллоо. За тэгээ түүхийн үн нь унсан. За дээрэс нь мал махных нь үн урчлаа. Энэ яаж юм нөхтөр одоо за нэгдүгээрт мал нэгдүгээр төрсөн ивэлт нийлүүлэлт бол ихсэж ирсэн. За хоёрт бол бас энэ байгаль цагуурын бичин жилээ эсвэл гэдэг юм уу одоо янз бүрийн сигнал малчдын одоо чихэнд очиж байгаа учраас тодорхой хэмжээний малаа бас мөнгө болгож хөрөх юм сонирхол байна шүү дээ. Энэ бүх сонирхлууд чинь өнөөдөр мал махны үнийг унагаад байгаа. За хотын иргэд бол хямд бах идэхийг хүсэж байна шүү дээ. Хэдийгээр төв сүрэн газрын иргэд нь хямд бах идэхийг хүсэж байгаа боловч нөгөө талд малчт маань малаа үнэтэй борлуулж чадахгүй бол мал аж ахуйн салбар чинь бас унах магадлал өндөр байх юм болчих. Тийм учраас энийг балансыг яаж барих вэ гэхээр нэгдүгээр хотынхны хямд бах хэдүүлээ, хоёрдугаар малчтаа жаахан мөнгө гар дээр нь мөнгөжүүлэх асуудал бол махыг экспорт гарах хэрэг арга байхгүй. Тэгэхээр засгийн газар улсын хурлын төвшөнд энийг бол анхаараагүй ш маш их анхаарч байгаа. Бүтэн жилийн хугацаанд бид махны экспортын тухай асуудлыг ярьж байна. Тэгэхээр
одоо анхуутаага бүгд нэг хятад тус бол одоо хүний мах ямааны махыг бол бид нэр авья гэдэг зүйлийг бол хэлсэн. Хэлэхдээ хэллээ гэж шууд авчдаг юм биш. Энд юу гайвалж байна вэ? Тэр нөгөө Монгол малын эрүүл мэндийн асуудал гараад байгаа байхгүй юу? Янз бүрийн халдвар чүлхий өвчин гардаг. Энээс болоод Монгол махны нэр хүнд унаад ичихчихэд. Тэгэхээр Монгол бүхэлдээ шүлхийдээ автцсан улс юм уу гэвэл биш. Ганцны тохиолдлууд гардаг. Тэрийг нь маш туулиантаар цацдаг. За сенсацлдаг учраас Монгол бол ерөөсө байнга шүлхий гарч идэг орон мэтэр ингэ ойлгоход. Тэгэхээр бид бол малаа нэгдүгээр төрүүлжүүлэх хэрэгтэй. Хоёрдугаар махаа байнга экспортлох энэ бол дэд үтсийг бол хийж өгөх шаардлагатай. Тэгэхээр бол сая Эрдэнэ засгийн газар 20 цэрийн байгууллагаас өнөөдөр Баруун аймгаас чинь шүлхий баг гардаг ийм газар Баруун аймгаас чинь мах авья гэдэг. Мах авьяг тэр өнөөдөр үйлдвэр нь бэлэн биш байгаа байхгүй. Улаанбаатарт тойрсон идэв үйлдвэр байна уу гээд байна. Яг одоо хөдөө энэ Баруун бүс нутагт бол үйлдвэр байгуулах асуудал бол байхгүй байгаад байгаа. Тэгэхээр энэ жилийн тухайд бол махны үйлдвэр бэлэн биш байгаагаас болоод мах экспортлох боломжтой бол тааруу байгаа тийм. Тэгэхээр хятадын экзим банкны одоо тэр ум дүрийн зээл авч байгаа шүү дээ. Эндээсээ бол 66 сая доллараар усын хэмжээгээр одоо хил орчмын за энэ хөдөө мах экспортлох боломжтой тэр бүс нутгуудад 12 томхон үйлдвэр байна гэж байна. За энийг бол тэр хятадуудын ямар стандарт шаардлага тавигдгийг тэрийг нь хангасан тийм үйлдвэр барья. А тэр үйлдвэр нь бол жилийн дөрвөн үйлрэлт одоо мах усруулж одоо экспортод гаргадаг ийм үйлдвэрийг бий болгоё гэж байгаа. Тэгэхээр мах экспортлох үйлдвэр бол зөвхөн мал төхөөрөөд тэрийг ангилдаг үйлдвэрийн тухай асуудал биш шүү. Тийм бүр цогцоор ярьж байна. Өөрөөр хэлбэл жилийн дөрвөн үйлрэлт мал нь ядлах гэхээр малыг жилийн дөрвөн болгон тарган байлгах шаардлага байна. Тэгэхээр мал бордох цэгүүдийг бид нар олноор нь байгуулах шаардлага байна. Малын тийжээлийн үйлдвэр, малын тийжээлийн тариалт гэдэг асуудлыг бүгд кластерийн зарчмаар ингэж авч явах шаардлага байна. Малчмаа шууд тийшээ маха мал аваачаад малаа нийлүүлдэг. Тэгээд малчт маань бас харьцангуй зөв мал болох гэхдээ өөрөөр хэлбэл үржлийн юм маань малдаг. Нэг одоо бол ноос ноолоор элдэн янзын юм аваад эрэг сэрэх голдуу одоо малдаг. Энэ нь бол бас зах зээлийн бас үр ашиг багтаа гэж ингэж үздэг юм байна л. Тэгээд би Монголын махны албаны тэргүүнээр ажиллаж байгаа. Тэгээд энэ хүрээндээ бол олон тооцоо судалгаануудыг хийж нь хөөцөлж байна. Улсын хурал дээр бас махны экспортыг дэмжлэг үзүүлэх ажлын хэсэг гэдээ байгуулагдсан ингээд ажиллаж байгаа. Ер нь бол эрэг жилээс бол махны экспорт бол тогтмолж жил жил төгсөөд явчих юм бол цаа гарна л гэж үзэж байгаа. За энэ жилийн тухайд бол бид нэр бас огт хоосон аяхгүй байгаа. Ямар ч гэсэн засгийн газраас нэг 100 тэрбум төгрөгийн хөнгөлтэй зээл олгоё. Компаниудад их үсэр болгож за энэгээр малчтынхаа махыг бол гадагшаа экспортлох энэ болцоог нээе. За тэрүүчээсээ бол одоо нэг 3 үйлдвэрээс бол яг мах авья гэдэг юм бол эргэдэд явж байна. Одоо шил баруун талаас л завхан гүнсгээд завхны нэг мах үйлдвэр байж байгаа шээ тэ. За тэрнээс гадна дулааны аргаар боловсруулсан бол энэ хаанаас гарах болцоо байна. Дулааны аргаар боловсруулсан боловсруулах энэ үйлдвэрүүдийг олон болох шаардлага байна л. Нэг төрөл нь бол консервийн үйлдвэр. Тэгээ консервийн үед одоо консервийг чинь 5 жил хадгалах болцоотой. Тийм одоо шаардлага стандарт нь хангасан байдаг. Тэгэхээр бол консервийн үйлдвэр болгоод ингээд үйлдвэрийг одоо хүчин чадлын нэмэгдүүлээд энэ малчтын гар аргаар нэтэлсэн мал юм ахыг ч гэсэн консерв болгоод хургах болцоо байна. Тэгээ энэ хүрээндээ бол нэлээд махыг бол бас гадагшд гарах болцоо байна. Тухайлбал одоо Украины арим авиач гэж яддаг нүүбэс одоо бас энэ дөрөвчтэд одоо консерв өгөөч гэдэг юм уу. За ер нь бол Оросын холбооны улс бол орсууд бол бас консерв үдийн сурцсан гэдэг юм. Тийм учраас консерв бол одоо экспортод гараал байгаа мөртлөө бидний үйлдвэрийн хүчин чадал нь тэр хэрэгцээ шаардлагыг хангах чадахгүй байгаад байна л. Тэгэхээр энэ тал дээр нөл засгийн газар жоохон дэмжлэг үзүүлээд адилчих юм болоо. Бүтээгдэхүүн болгоод арал нэмээ үртгшин гэдэг юм шиг таавал. Ингээд маш ашигтай болоо явчих шин. Тэгээ одоо энийгээ дагаад бид нэр лаасны үйлдвэрөөр хүртэл Монгол байгуулах болцоо байгаа байхгүй. Одоо бол лаазаа бол гаднаас оруулж ирээд савлаад буцаа гаргаж байгаа байхгүй. За тэгэхээр гишүүний төрийн ажилтай холбоотой асуудлуудын хүрээнд бол ярьцгад юм байна. Тэгэхээр одоо би хувьд хүн тал руу бас нэг уулсныхаас нэг асуулт асууя гэж бодож байна. Анх бол таныг одоо ингээ харахад бол амлалт нэхэх ард түмний холбоо хөдөлгөөн гэдгээр бол одоо яалтч хүн монголчууд бол анх таньсан. Иргэдээс одоо амсан намуудын сая сая 500 бол олгуулнаа гэдэг одоо уянга гишүүн таа бүхэн энэ үйлчлэгийг байгуулж явьсан шүү дээ. Амлалт нэхэх ард түмний хөдөлгөөн маань одоо байдгүй ямар ажил хийдэг вэ? Ер нь үрдэн юу байсан юм бэ? 2008 оны сонгуулиар улс төрийн намууд одоо хэрэг сэтэрсэн амлалтууд амлсан. Тэгсэн өөрөөр хэлбэл маш их популизм явсан тэнд бэлэн мөнгөний амлалт гэж хэрэг сэтэрсэн. Тэгээд нэгэ сонгуульд ямар ч үнээр хамаагүй ялахыг зорилго болгодог. Бас уучраас бол 1 сая 500, 1 сая тэгээд ер нь амлаагүй юм байхгүй шээ. Тэгээд энэний хүчинд бол тэр хоёр нам үрдөнгөө хүртсэн үл хүртсэн. Тэгээд энэ улс төрчид
энэ бэлэн мөнгөний амлалт ингэж хийж явах бол буруу юм аа. Энэ бол улс орныг одоо сүйрэлт хөрөх нэг шалтгаан юм аа. Өнөөдрийн хямралч гэсэн тэрнээс үүдэлтэй гэж би боддог. Тэгэхээр бол амлалтны хар төвний холбоо би 2008 он сонгуульд өөрөө нэр дэвшэж явсан. Нэр дэвшэж яваад үнэхээр одоо тэр том амлалтууд амлаж байгаа улсуудын чинь хажууд би яаж гарах вэ? Тэгээд ихтэй боломжийн санал авч л байсан л та. Гэхдээ эргээд энийг биелүүлдэг юм уугүй юм уу гэд харахтаар бол биелүүлэхгүй байсан. Тэгэл ер нь ямар ч амлалтны хар төвний холбоо гэж юм байгуул энэ намуудаас энэ улс төрчдөө амлалтын нэхий шаардыг гэдэг юм зүйлийг нэхээ шаардаад улс орон дээр хөдөлгөөр нөлөөд ингэж явсан л та. За амлалтын тодорхой хэсгийг бол биелсэн. За зарим нь бол биелэх болцоогүй улс орны эдийн засгийн хүчин чадал чинь тэр бүгдийг биелүүлэх ямар ч амь орохгүй үлгэрүүд. За хамгийн гол үр дүн бол би хийсэн гэж бодож байгаа. Энэ бол улс төрийн намууд улс төрчд дараа дараагийн сонгуулиуд энэ бэлэн мөнгөний амлалт хийгч буруу юм байна гэж ойлгосон. Энэгээр бүр хууль баталсан. Дахиж бэлэн мөнгөний амлалт хийгээгүй. А хэрвээ 2012 оны сонгуулиуд улс төрийн намууд дахиад бэлэн мөнгөний амлалт амссан бол ард түмэн итгээд дахиад санал өгөх байсан. Тэгвэл одоо энэ улс чинь бүрэн илгээр хөвтсөн байх хэвээр. Энэ олон бүтээн байгуулалтууд байхгүй. Зүгээр л одоо ард түмэндээ зүгээр мөнгө өгөөд хараагаа суулж идэг л ийм л улс болж хувир нь шүү дээ. Тэгэхээр бол би амлалтны ард түмний холбоо бол түүхэнд өөрийнхөө байгуулагдсан үүрэг энэ бүх юм бол биелүүлсэн гэж би альва юм цаг хугацаад одоо амлалтны хард түмний холбоо гэдэг энэ намууд чинь өөрийн гэсэн нэг тийм айхтар бэлэн мөнгөний амлалт хийгүү улс орноо хөгжүүлээ яа гэсэн энэ одоо тодорхой тодорхой амлалтуудыг амлсан байна. Тэгэхээр энэ амлалтуудаа бол нэг шаардах юм чинь бол улс төрч ч өөрснөө тэрнийг айхтар анхаардаг болж за нөгөө сөрөг хүчин ч гэсэн энийг бол нэгтгэж шаарддаг юм л байж шээ. Тэгэхээр бол нэг холбоо байгуулалтад тэр нь үеийн үед эцэс төгсгөлгүй ажилтдаг юм гэж байж болохгүй. Түүхэнд үргэ гүйцэтгсэн Монголын ардчилсан холбоо түүхэнд үргэ гүйцэтгсэн гэдэг шиг Монголын амлалтын хард түмний холбоо бол түүхэнд өөрийнхөө хийх ёстой үргэ гүйцэтгсэн гэж ингэж үздэг юм. Тэгэхээр дараагийн асуулт яг Чингис хааны үеэс аваад үзэхэд бол уруулч чарвалт гэдэг зүйлийг тэр хүн бол ихэр цээрлдэг байж аа. Залхаан цээрлүүлдэг байж. За гэвтэл өнөөдрийн цаг үед аваад үзэхэд ер нь намаас намын хооронд ч юм уу урах шарахын үзэгдэл бол их болжээ. Гур хамгийн сүүлд сая дарханд чинь юу гсэн бэ? Ардын намын 10 гаруй хүн тэрчгтээ урагч чинь гэнэ бүр ингээд одоо бүлэг фракцараа урагддаг юм зүйл болж эхэллээ л дээ. А таны хувьд бол одоо юу гэдэг шодоргос хөвслөөс гарч ирэнгүүтэй ардчилсан нам руу орсон. Энийг одоо урвалт гэж харах уу? Эсвэл одоо юу гэж харах вэ? Энд дээр таны тайлбар юу вэ? Одоо нэг зайх уу их орносоо уруулсан бол урвалт. За. Тэгээ би бол одоо Чингис хааны үеийн тэр бол одоо улс гэрээ байгуулалал ингээд явж байхад бол урвалсан хүмүүст бол хатуу зэрэл хүлээлгээл ингээд явдаг байсан. А улс төрийн нам гэдэг бол өөр юм а. Энийг бол айгүй тийм хүн дээр тусгаад нэг намаас орох, нэг нам руу нэг намаас гарах, нэг нам руу орох гэднийг бол эн чинь арчилсан оронд бол байдаг л асуудал. А Америк нэгдсэн улсад бол за жил болгон одоо тэр улс төрийн намынхаа харьяаллын гишүүний солих эрхийн ч хүртэл байдаг юм биш. Жэрчл гэдэг хүн бол Английн нэгэн сайд болтлоо хитэн нам солидог 10 гитэн нам солисон гэдэг нь маш олон яриад байдаг. Тэгэхээр ер нь бол энийг бол нэг хүн дээр тусгаад бараг л их орносоо урвсан мэтээр асуудал хандаад байдаг бол би бороод гэж бодож байгаа. За арчс нам руу яагаад орсон юм бэ гэдэг асуудал бол энэ арчс намыг анх үүсгэн байгуулахаас нь эхлээд би энд намын удирдах зөвлөл үндэсний зөвлөлд хороо энэ бүх юмд нь ингээл явж ирсэн. За арчс намаас хэсэг бүлэг хүмүүс тасраад нам байгуулсан. Үндэсний шин нам гэж байгуулаад дараа нь Монголын үндэсний арчс нам болоод ингээд явсан. Тэгээд одоо буцаал орж байгаа юм. Одоо Монгол ардын нам, Монгол ардын хувьсгалт нам салаад ямар хэмжээнд байгаа вэ яг энэ тэл адилхан шин. Тэгээд одоо ард иргэд бол Монгол ардын намынх нь ч Монгол ардын хувьсгалт намынх нь энэ хоёр нам нэгдээсэй гэж хүсэл байж байгаа шин. Энэ чинь нэг л нам байсан. Тухайн үед үзэл бодол бас таарахгүй байж байгаад ингээд салсан байна. Одоо иргэд энэ улс оронд их хитрхи олон нам хэрэгтэй биш байна. Ер нь бол хит олон байх тусмаа хит одоо улс төрчл нам чархал талцлын их болоод энэ Монгол улс чинь задрал явагдах гээд байна гэдэг ийм сигнал тохио байгаа учраас бол болохоор одоо цөөхөн цэгцтэй төлөвлөсөн ийм нам байх шаардлагатай байна л гэж үзсэн. За манай ер нь намайг их хурлын гишүүн болохоос өмнө ч гэсэн ардчилсан намынхан манад санал тавьдаг байсан шүү дээ. Намдаа буцаад аваад ирэч. Манай намаас одоо нэг төвшөд яваач гэдэг. Би тухайн үед хүлээж аваагүй. Их хурлын гишүүн болсноос хойш бол одоо намдаа ороод ирээ. Бүгдээ хамтраад зүтгэе. Үзэл бодол нэг шүү дээ. Одоо бидэнд алдаа оноо байсан бол тэр бол одоо тэгээд өнгөрлөөд одоо ингээд цаашдаа ингээд энэ улс орныхоо төлөө нэг л зорилготой юм чинь хамтраад явъя л гэдэг ийм санал тавьсан. Тэгээд энэ хүрээнд л би одоо орсон байж байгаа. Би арслан намын анхны гишүүдийн нэг шүү дээ. Өнөөдрийн
улс төрчдийг өнөөдөр улс ирэх барьж байгаа ардсан намыг сүүлийн үед ерөнхийдөө нилээд шүүмжилж байна. Намын нэр хүнд нилээд унжинууда гэдэг юм хөө зүр харагдлаа. Энэ дээр гишүүний хувьд ямар бодлого юм? Ер нь зөвхөн ардсан намын нэр шүү. Улс төрийн намуудын нэр хүнд автхад унжих. Унжина. Тэгээ өөрөөр хэлбэл ард хүмүүс юу гэж ярьж байгаа нь өгтөр энэ ардсан намч хэрэг алга, ардын намч хэрэг алга, энэ бүх намууд хэрэг алга. Яг адилхан гэдэг. Тэгээ яг адилхан. Яг адилтай адил. Ирээсээ намгүй явдаг улсын тогтолцоо байна уу? Харамсалтай намгүй явдаг улсын тогтолцоо өнөө дэлхийн нийт бодчолоог байна. Тэр хаан цэсгэлтэй англ орон гэхдээ олон намын тогтолцоодыг эвгүүрээ дамжуулаад парламент засгийн газар явуулдаг. Япон мөн адилхан. Яг тийм учраас бид нар шинэ дугаар бодож олно гэдэг тухай ойлголт бол байхгүй. Тэгэхээр энэ улс төрийн намуудын нэр хүнд юунаас болоод яагаад унаад байна гэдэг дээр л бид нар оншоо зөв тавих хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэгэхээр бол олон учирчлалтгаар нь үгүй. Зүгээр улс төрийн намын одоо өнөөдрийн энэ тогтолцооны асуудал ч байна. Өнөөдөр парламент өнөөдрийн парламент бол одоо хамгийн муу нэртэй парламент гэдэг өнгөрсөн парламент гэсэн юм л байсан. Дараагийн парламент юугаар дээрдэхгүй. Тийм учраас бид тогтолцоог өөрчлөх хэрэгтэй. Ер нь бол парламентийн засаг засаглалыг гэдэг бол сонгогддог утгаар нь эсвэл авах юм уу? Эсвэл ерөнхийдлэгийн засаглал авах юм уу? Энэ үндсэн хуулиндээ тодорхой хэмжээний өөрчлөлт оруулаад энэ алдаа матгаа нэг засах хэрэгтэй. Тэгээд улс төрийн намын санхүүжилт энэ бүх юмнуудыг харах хэрэгтэй. Өнөөдөр намууд бол дээрээс аваад одоо сум багийнхаа төвшөнд хүртэл өсөр үцгийдэг. Энэ өсөр үцсээ санхүүжүүлэхийн тулд бол хувь хүмүүс пүүс компаниуд санд авдаг. Тэр хувь хүмүүс пүүс компаниуд санд авсан намууд чинь тэр мөнгө өгсөн улсуудтай үйлчлсэн шийдвэр гаргаад байгаа учраас л энийг чинь тохиролд авилгал хийх ах бол элдв янзын байна гэдэг хардлага сэрдлэг байгаад байгаа учраас л өнөөдөр намуудын нэр хүнд унж байгаа. Дүнэс бол өнөөдөр арчсан нам засагт гарлаа гэд энэ бүх асуудлыг энэ намаас болоод унжлаа гэх харах юм бол би бол байхгүй гэж үзэж байна. Өчнөө олон бүтээн байгуулалт өчнөө юмнууд хийж л байна. Бас энэ улс орны амьдралын өөдөн татахын тулд явж л байна. За хажуугаар нь мэдээж идэлээ уулаа гэдэг хардлага сэрдлэг бол альч парламентын үед л байж л байдаг. Ийм л байдаг байна. Харин үнэхээр одоо эргэлзээтэй тэнглэлзээтэй гэж байгаа юмнуудаа бол шалгаж байгаа шин. Бүгдийн шалгах шаардлагатай усуд нь ажилтаа тэнцэх газар барайл хориол шалгаал ингээл явж л байна. Энэ чинь байдаг асуудал. Тэгжээч л нийгэм цэвэршээл тэгжээч л энэ улс төрч чинь цэвэршээл цаашаа явна. Гэхдээ бид нэг зүйлийг бас анхаарах ёстой гэж бодож байгаа. Ер нь бол одоо бид нар чинь нэг хэсэг ардын нам гэж саваал нэг хэсэг ардсан нам гэж ингээд хоёр тойлгоо савсаар байтал энэ чинь бол энэ усар нэг бас талцал хуваагдал. Тэгээд энэ тойлд бол улс төрийн одоо үл итгэлцэл энэ бүхэн учраас бий болгож шээ. Тэгэхээр нам гэж тоочрохоос илүү хувь хүнээ харсан ийм сонголтуудыг одоо шиг сайн тэгнийг сонгоод одоо хүмүүсээ танил таних хуцаа бас болчихлоо шүү. Танил хуцаа болчихлоо. Тэгээ би бол харцсангуу Монголын сонгогчдын улс төрийн боловсрол нэлээд өндөр болж байгаа гэж бодож байгаа. Мэдээллийн маш олон суугаар мэдээлэл сайн нэг авч байгаа, могийн авч байгаа. Эний боловср дотроо одоо мэдээлэл боловсруулаад харин зөв дүгнэлтэд гаргаад зөв шийдвэр гаргаад явах хэрэгтэй байхгүй юу? Ер нь бол ямар ард түмэн байна, тийм л төр зэсэг байна гэж ярьдаг шттэ. Энэ бол сонгогчдын боловсрол дэвшлэл, улам л дэвшлэл байх тусам Монгол улсын төрөнч тийм мондөг болол улсын ч сайхан хөгжил ингээл явах юм л та. Тэгэхээр бол би бол одоо ингээд харж байгаа бол нэг үе ч одоо 2000 за тэр 90-ийн оны үе ч юм уу бас л тэр улс төр чинь бид явж л байлаа. Тэр үеийн одоо сонгогчдын боловсрол одоогийн сонгогчдын боловсрол бол тэнгэр газар шиг ялгаатай болсон. Тэгэхээр бол сонгогчдод бол одоо ер нь бол бүгдийг ажиглаж байгаа. Бүх мэдээ одоо парламентын сувг телевизээр ярьж байгаа хүн болгоны яриаг сонсож байна. За энэ бол бас бидний хөдөлгөөлө зөв ажиллах юм. Элдв юмд орооцолдохгүй. Тэнд очиод толгой хөдөл хийгээд байхгүй. Бид нэртэй эргэж уулзаад ингээд биднийг зөв төлөлөд яваад байж чадах юма гэдэг ийм хүмүүсэл одоо сонгох хэвээр. Парламентийн бүхэлд нь бид нар харуулдаг байхгүй. Ер нь хэрэггүй байхгүй. Ер нь төрийн эрхтэй хэд байгуулга төр гэдэг бол улсын хурал гэдэг бол энийг бол хайрлаж байгаа хэвээр. Институцийн үүд. За тэнд дотор үнэхээр одоо болохгүй үтггүй хүн байгаа бол шахаад гарах тэр идэ бээр байгаа бол шахаад гарах хэрэг нь бол ард түмэнд байж байгаа шүү дээ. Тэрийгээ сонгохгүй л байна. Тэгэхээр дараагийн нэг асуулт би одоо цаг төгч байгаа болохоор тавчхан тавчхан хариулт яваарай гэж хэлсэн. Энэс үндсэн хуулийн өөрчлөлтийн тухай сайн нэлээдгүй ярьслаа. Энд тэр зүгээр хувь хүнийхээ хувьд та ямар байр суурьтай байсан? Ер нь өөрчлөлт цаг нь болсон гэж бодож байгаа. Үнэхээр одоо өөрчлөхгүй бол хэзээ өөрчлөх вэ? Гэхдээ одоо бол цаг хугацаа бол байхгүй болчлоо л дээ. Энэ үндсэн хуулийг өөрчилж ижил явахгүй бол цаашдаач дараагийн парламент энэс дордно өхөөс дээрднэ гэдэг ойлголт байна. Улам л энэ үйл ойлголцол, улам л энэ талцал, улам л энэ улс төржилт энэ бүх юм чинь бол явсаар л байх бол. Тийм учраас бид бол энэ тогтолцоо энэ юм дээр бол нэг эргэж харах цаг нь болсон гэж байна. Цэдэнбал гэж хүний тухайн асуудал сая өнгөрж байгаа 7 хоног төс нэлээд том асуудлын нэг байлаа л да. Энэ хүний зүүнжлэг тэмдэглэх тэмдэглэхгүй тухай, цагаатгах цагаатгахгүй тухай энэ дээр таны байр суурийг бас тавчхан сонсъё гэж байна.
Гэхдээ Сэдэн бол дарга бол одоо энэ Монголын төвхөнд гавья агуулсан, Монголын төрийг олон жил удирдсан юм хүн. Тэр хүний яг энэ Монгол улсыг удирдж байгаа би төрөөд өсөөд одоо хүмүүжээд ингээд явцсан. Өнөөдрийн бүхэл өнөөдрийн одоо монголчуудын бидний ололт гэвэл энэ хүнтэй салшгүй холбоотой юм шүү дээ. Тэгэхээр бол Монгол төр бас алдаа ер нь төр них энэ дээр яатсан бол байхгүй шүү дээ. Ер нь тухайн үедээ тэр нам нь одоо ажил албан тушаалсан хилмигдүүлэл одоо буулгаал ийм л юм болсон болохоос за энийг нь бол одоо өнөөдөр хүндэтгэл үзүүлээд улсын хурлын чуулган дээр яриад улсын хурлын тогтоол батлаад цагаатх асуудлын яриад тэгээд 100 жилийнх ног тэмдэглээд тэр одоо цол гуншин янз бүрийн юм одоо идэх сэргээгээд ингэж явна гэдэг бол Монгол төр бас зүтгсэн хүний бас алдаршуулж зүүнэл дүгнэлдөг гэдэг чадна гэдгийг л би одоо нэг илэрхийл гэж бодож байна. Тэр сүүлийн асуулт та бол Ховд нутгийн хүн, Ховд нутгийн гишүүн. Ховд аймагт ирэх 7 хоногос бензин юу нь бууж байгаа гэдэг юм таатай байд байна. Ийм асуултаараас нэвтрүүлгээд дуусгая гэж үзсэн. Маш их асуулт байна. Үнэхээр одоо манай баруун аймаг бол Улаанбаатар хотоос 300 гаруутаа 400 гаруутаа төргийн зөрүүтэй тийм бензин хэрэглэдэг байгаа. Тэгсэн мөртлөө яг адилхан цалин ангамс, адилхан цалин төтгөр авдаг. Тэгээд тэр өндөр үнэтэй бензин хэрэглэнэ гэдэг бол тухайн бүс нутгийн ард иргэдэд бол маш одоо хүнд байдаг л дээ. Тэгэхээр энийг бол одоо улсын хурлын засгийн газрын төвшөнд ярьж хагаад өнөөдөр бензиний үнийг боолгож байна. Аа тэгэхээр 7-нд Ховд аймагт энэ нээлт болно. Одоо төрөөчөөс 150 төгрөгөөр буудсан байна гэж байна. За одоо 2 хоногийн дараа гэхэд бол 300 орчим төгрөгөөр одоо буу. Энэ бол маш том даа юм. Зүгээр энэ эдийн засгийн агуулгаар нь бодоод нийт одоо баруун бүсийн ард иргэдийн хэрэглэж ирсэн бензин үнийн дөнгөөр нь бодох тэр том тоо гарах байх л та. Тэгээд энэ 300-400-аар бодоод үзэх тэр бол асар хэмжээний мөнгө бол тэр баруун бүсд бас үлдэх юм болцоо байгаа байхгүй юу. Энэ хэрэгээр бол ард иргэдийн амьдралд бол эерэг санаанд үзүүлнэ гэж бодож байгаа. Энэ бол бас нөгөө бүсийн нэмэгдлэгээл яриад байдаг. Энэ үнэтэй чинь салшгүй холбоотой нэг хэсэг гэж бодож байгаа. Тэгэхээр бол эрэх 7 нас ахгуулад бол ямар ч байсан ховдчуд баруун аймаг гэх юм бол одоо хямд бензин хэрэглээд эхэлдэг юм. Тийм яг Улаанбаатартай ижилхэн үнээр Баян Улгийн Овс 2 бол хэрэглээд эхэлнэ. За Баян Улгийн нөгөө манах хилээсээ жах хол байдаг. Баян Улгийн хилээс одоо ховд руу тээвэрлж ирэхэд 30 төргийн зөрүү гарч байгаа. Гэтэ одоо ховд бол 30 төргийн үнэтэй л арай илүү бензин хэрэглэн гэсэн үг. Явандаа энийг ч гэсэн байхгүй бол тэгэхээр ярина гэж байна. За тэгэхээр их ажиллаж байгаагаар бас бидний уриалгыг өнөөдөр ирсэн танд их баярлалаа. Ажлаа амжилт хүсье. За баярлалаа. Урсан дээр. За баярлалаа. За их хүмүүс дараагийн нэвтрүүлгээр иргүүлсэн та баяр та.